Улсын хэмжээ сүүлийн 24 цагт коронавирус нэмэн 220 халдварын шинэ тохиолдол бүртгэгдлээ. Энэ нь манай улс дотоодод халдвар илэрснээс хойш хамгийн өндөр үзэлт болоод байна. Анцгой лоход хөндөрлөж бүх чимээ чихнээс алсран холдоход бидэнд итгсэн хүмүүсийн сэтгэл итгэл уур шалхах хүчийг өгдөг. Асгаруулсан хөлс, алдсан цаг хугацаа, алдаа, эндэгдэл, амжилт, уналт бүхнэн агж ирэхгүй цаг хугацаа, эртэл, гэмтэл, бие сэтгэл, оюун санаа, амьдрал нь, тэмцэл нь, аль байдаг бүхий л алдаж болох үнд зүйлс нь зөвхөн өөрсдийнх нь боловч тэд бидний ялалтын төлөө тэмцдэг. Бид онон гэж эхэлдэггүй, алдхаас айж ухардаггүй. Цанцныхаа захыг мушх, амьсгаагаа төгчин хүлээх мөчд чи ялагдаж болно. Чи ялж болно. Баярлалаа гэдэг хэлээрээ. Бид хамтдаа хичээн, бид хамтдаа дэмжин.